Монгол хэл. Монгол хүний магнай дан дээдлэх их орон, тагнай дандлах эхийн сүү, соглох зүрхний эр зэрэг, харах нүдний яруу их шиг сүслэн залбирах бурхан шүтээ минь билээ. Төрлөх хэлээрээ ярьж, дуулж, бас уйлж, цэнгэл жаргал зовлон гүнгээ илэрхийлж байгаагаа гайхамшиг хэмээн биширнэ. Эхэл минь, эх хорн минь. Монголын радио өсхөө сурсан үндэсний хэл. Сайн байцгаан уу сонсогчдоо. Өсхөө сурсан үндэсний хэл нэвтрүүлгийн шин дугаарыг хэлж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр Эрдэнэ хотын баян өндөр мэдэмлэгийн хоол боловсруулах хэрэгтэн судлалын эмч тэгшээгийн цэрэн тогтохтой үг яриаг зөв хэрэглэхийн учир сэдвээр ярилцсан ярилцлага сонсгоно. Хөх дурсгал болон Эрдэнэ бичгийн мэрэгдийн тухай цуурлаар Эрдэнэтэн Лам сүрэнгийн хүрл баатарын судалгаанаас Монголын гүн хаантан утга цохиолын онолч Буддын утга цохиолын сонгодог боловсралтан агвийн иштүүдэнгийн тухай сонсгоно. Хил зүг болон аавынхаа дээлийг шингээхтэйгээ болох хэмээх хил зүгийн утга тайлбарлана. Мартагдсан Монгол үг болон Монгол улсын сургуулийн багш доктор профессор Агваны Бүрүүч анцаа оролцож олдой, ортом, өдгөр, саг, соёх эдгээр үгийн утгыг тайлбарлана. Мөн орчуулж болох үг болонд бирж, билиц, блог, билет, бифштекс эдгээр үгийн утгыг тайлбарлана. Энэ удаа Эрдэнэ хотын Баян өндөр мэд тэмдлийн хоол боловсруулах хэрэгтэн судлалын эмч тэгшээгийн цэрэн тогтох өргөдөө оролцож байна. Тэгэхээр өнөөдөр бид монголчуудын өнөөдрийн үг ярээний үг хэллэгийн тэр нууцад нэвтрэн ярилцах ийм сэдвийг сонгоо авсан байгаа. Өвчлөл өөрөө хүрээд ирдэггүй юм байна. Тэгэхээр бидний үг ярээнаас маш их шалтгаалдаг юм байна гэдгийг цэрэн тогтох эмч маань чухалчилж зөвлөгөө өгөх гэж байгаа. Хоол боловсруулах хэрэгтэнд хүний үг яриа хэрхэн нөлөөлдөг юм бэ? Бүгдээрээ минь сайхан хавцгааж байна уу? Миний хувьд гэх юм бол ийм монгол хэлний бэлэг танхаа тэр сайхан эрхмүүдийн ордог тэн нэвтрүүлэг зүгээр юм ч хүн орж ирэх хэр бас бусд минь гайхаж байгаа. Тэгэхээр анзаарсан зүйлээ бусдтайгаа хуваалцах зүг байна гэдэг үүднээс би хүрэлцэж ирлээ. Тэгээд ер нь бол бид ингээд хэлж ярьж байгаа зүйл бодол санаа бүх юм байна олон чигт ингээд үр дүн болж гарч ирж байна. Гэтэл үр дүн тус тусд нь ярилцаад тус тусд нь гэд ном хайлцаад одоо миний хувьд гэх юм бол хүн өөрөө одоо эзэн бололгүй яг яаж амьдрах хараага байх болохгүй тэрний эргээд мэдхгүй байж байгаа өвчлөлт орж байгаа энэ зүйлийг эмчлэх юм эмээр эмчилдэг эмч хүн болжээ. Тэгээд ялангуяа энэ хотодны хавдрыг бууруулах гэж бодол ухаан нэг одоо бусдаасаа сурж өөрөө л авалж ухаж ингэж танихад ердөө бид хэд энэ өөрөө өөртөө эзэн болох өөрөө өөртөө итгэл төрөх тэр зүйл нь өөрөө энэ амьдралд хүл алдахгүй байх эргээд одоо хүн гэдэг амтан энэ орчлонд мэдлээд тэгээд нэр төртөөгөр хүний энэ заяага өргөх тэр тавлын өөр өөртөө итгэх итгэлээр үүсдэг юм байна буюу энэ бол ухаан сэтгэл гэж юм цул байж ийж дээр нэмээд ирүүл биер энийг хэрэгжих юм байна гэдэг утгаараа цулдаа юм байна гэдгийг анзаарч тэгээд энэ санаагаал одоо түгэх гэж хичээж байна. Яагаад би энийг хэлж байгаа нөхөр одоо миний хувьд гэх юм бол хотоодны автор хотод улаан халаа бүдүнгэцний дорон тэр чиглэлээр илүү нарийн мэрэгдсэн гэсэн үг. Гэтэл нэг чигийн бодолтонд л яваад байгаа буюу нэг хэсэгт хэрийгээр өвдөж сэтгэл санаа тавгүй болоод өөр өөрийг нь ойлгох хүмүүс нь багасаад тэгээд нийгэмдээ амьдрах итгэл нь багасаад жаахан гутранг болоод ирэхээр энэ горолт гэдэг зүйл үсэж байгаа юм. Шаналаад асуудлаа өөрөө шийдэж дийлэхгүй болоод тэрнийхээ өвчр холбогдлыг нь таньж чадахгүй ухаан дутаад ирэхээр энэ аюулхад базалж өвддөг зүйл нь үсэж байгаа юм. Аа тэрийг гүйцэд бас мэдлэг гэж юм дутаад ирэхээр буюу айц тавтаад ирэхээр энэ дахиад гүйлгэлт энэ зүйл нь үсэж ирж байгаа юм. Юу гэж хэлэх гээд байна гэхээр бидний энэ үг хэлний хэрэглээ ухаарах энэ амьдралын жамыг ойлгох энэ бодол санаанд эргээд бидний биеийн өвчлөөр илэрч байна. Бидний биеийн зовироор илэрч байна. Тэгэхээр нэг хэсэг маань ухааруулах гэж хэл шинжил ярьдаг. Нөгөө хэсэг маань тэрийг бүр дүнд гарсан биеийг нэмчлэх гэж оролддог.
ийм юмд болоод ингээд ажиллаа хуваарлцгаараа томоороо харах орон зай багсаж гэнэ гэж үл хараад тэг миний хувьд их юм бол ердөө энэ бид хэд зөв үгийг хэрэглэн сайн нэвтрүүлэх тусам энэ өвчлөлтөө ухаалтаа энэ ганцаардалтай эргээд энэ нойр гүйдэлтэй тийм ээ энэ орон зай бүгд энгийн бас зэрэг нэг юмны гаргалгаа болж муу үр дагавар болж гарч ирж байгаа энэ зүйлтэй зэрэг ингээд тэмцэж болох юм байна аа буюу монгол хэлний энэ үгний утга авай зүүн өөрөө маш их том чадамжтай байна аа монгол хүчтэй байсны уг үндэс нь ердөө энэ монгол хэлний утга үгний задрага дээр нэмээд хэл зүг зүрц зүг энэ нөлөөл нь өндөр байна аа тийм учраас энийг сэргийх нь өөрөө бид хэдийн хамтын хүч байна л гэж хэлэх гээд байна. Сонсогчд маань өнөөдөр бас зарим үгийн утгыг ойлгоод мэдрээд аваасаа амнаас гарч байгаа тэр үгийг анхаарахгүй болгоомжгүй хэлдэг тийм ээ. Тэгэхээр цэрэн дотгоом ч маань зарим үгүүдийг ингэ тайлбарлах аа. Баанга их хэрглэж байгаа үг бол нэг гим гэдэг үг байна л да. Тий. Уул соёр утга нь болохоор нэг хим буюу нийтэрийн нэг химнэлээр амьдрцгаая. Нэг химнэлд орших нь бид хэдэд одоо ойлгомжтой байдлыг бий болгох учраас амьдрахад одоо төвөг багтаа болгоно. Энийн нэргээд бид хэдийн ёс саншаал тэр хилцүг өөрмөц одоо тэр сайхан бусад үндэснээс ялгдах зүйл маань энэ байх учиртай. Тэгэхээр энэ зүйлийг нэгтгсэн зүйл маань энэ ихгүй хилцүг. Гэтэл одоо бид юу ярьж байгаа нөхөр уул нь бол нэг хим байх учиртай зүйлийг одоо бид хэд нэг гим гэж яриад буруудаад байна. Тэгэхээр сонсогчдод одоо нэг ихний уриалга маань юу байна гэхээр та бүхэн маань яг бидний хэлж байгаа зүйлийг сонсоо тааламжтай байвал яг одоо дагаад нэг нэгэндээ хэлхэн шууд одоо зүв байна. Учир нь бид хэдийн дотор оюунд энэ үг эвлж ийж нэгдэж ийж энийг өөрөөр хэрэглээнд явж ийж энэ үг гэдэг юм амилдаг. Тэгэхээр нэг гэм биш нэг хим гэдэг ойлголтоор бид хэд солихын зүв байна. Буюу айл болгоно одоо манай гэрт өсөж буй хүүхдүүд танаа гэрт өсөж буй хүүхдүүд хоёр нэг заншил нэг ёсоор хүмүүжээд нэг химлэр хүмүүжвэл эргээд хожмоо гэр бүл болоод цаашаа амьдралаа зохиоход энд ойлголцлын зүрүү гэдэг юм үсэхгүй тэн дээр би ийм гэрт өссөн би ингэж тэгмээр байна би ийм юм идмээр байна намайг ингэж өсгсөн гэдэг тэр яриагаас болж маргаан дэгдэхгүй нэ а одоо харамсалтай нь би тэр нэг гэм гэдэг үгний үндэс нь болохоор ердөө нэг тэгээд гэм болчихж байгаа юм тэгээд харамсалтай нь их муухай үг болохоор нэг гэмшүүлэх гэдэг үг дотор бас их тааламж муутай үг гэдэг нь энэ нийтээр нь гэмшүүлэх гэсэн утгатай үг болоод ингээд муу утга дагуулад байна аа хоёр дахь утга нь болохоор авилгал гэдэг үг байна авилгал гэдэг үг нь болохоор аав ил буюу ил өгч авах гэсэн утгатай үг утга төгөл төр одоо зөв авж байгаа юм чинь ил байх хэрэгтэй гэсэн утгатай үг байна шүү дээ тэгтэл авилгалтаа тэмцэх гэдэг үлдээд байна аа тэгэхээр энэ бол бас тийм их сайн үр дүнд хүрэхгүй гэсэн үг учир нь үг амтай ухраас энд бол ийм энерги буюу одоо бид хэдээр хим үсэхгүй. Уг үндс нь бол яг үндсэн утга нь бол хах уйл таслаа хэлчихэр хүмүүс их сайхан хүлээж авдаг. Хах буюу өөрийнхөө хүчээр олоогүй зүйл чинь өөрт чинь хоол болохгүй. Энэ зүйлдээ. Тий, энэ зүйлдээ хахнаа. Өөрийн хүчээр олоогүй зүйлдээ хүн өөрөө тэгж хахаар их хэмжээтэй идэж одоо тэгж хэмжээгээ мэдхгүй нэ. Харин өөрийн хөдөлмөрөөр олсон зүйлийг бид хэд яаж гаманж яаж айдуу одоо нэг хэрэглээтэй зөв хэрэглэдэг үлээ тийм ээ. Тэгэхээр хах гэдэг бол өөрөө хоёр талаараа батсан ч гэсэн их утга төгөл төр үг болчихж байгаа юм. Нийлэмж нь. Тэгээд тэрний дараа шийтгэл байдаг учраас чи ойлнаа. Тэгэхээр энэ туудыг бид хэд энэ крил дээр болох гараа бас яхаа утгын зүрэг гаргаж ээ. Энэ дээр бас мэрэгд мэн асаахан анхаарад авах гээхээр хандна үзье. Заад нөхөр зэрэг төгтөх. Тэ эмч хүн байжээж ийм үг яагаад сэдвэ гэхээр бид хэд одоо цулаар нь харах цаг нь болсон байна. Бүхлээр нь ерөнхийдөө одоо таних цаг нь болжээ. Тийм учраас хүн болгон дор дороо үгний сайныг хилцэж, утгын сайныг судлаж, эргээд энэ амьдралдаа хэрэг болох ууц тэр сайхан зүйлийг бий болох гээд энэ үгийн хүч бол их чухал байна. Ярд санаа нь бол ингэдэг шүү дээ. Идэг нь сайхан болно тий. За, өөрт нь итгэл төрүүлэх үс тэр өвчин өөрөө хүнийг урам өгч ямар ч өвчнийг илаашахад их тийм болно гэсэн үг. Тэгэхээр үг бол өөрөө ийм хүчтэй зүйл учраас энэ дээр хилнийхэн хүмүүс нь тустаа одоо ингээд манаа танаа гихгүүгээр энэ дээр эмчнэрийн зөвхөн өвчин яриад зогсохгүйгээр энд нь багш нар нь хэдэн одоо хөтөлбөртөө баригдаж зогсохгүйгээр нийтээрээ бид хэд энэ үгийн хэрэглээг ариунтаа хилээд нэг нэгэндээ одоо ингээд дуулгаад ах юм бол энэ бол өөрөө их том үнцний үүсгэл. За дараагийн нэг үг маань болохоор хөг гэжэл гэдэг үг байна. Хөгжил гэж бид хэд одоо том том барилга том том машинаар төсөөлж хөгжлийг ярьж байгаа юм. Утга нь бол дүүхгүй.
Учир нь шууд тэр байдал руу орохгүй. Яагаад гэвэл нийлжээж, ардууд нийлжээж, хүч өргөжээж, хүч нь өөрөө одоо энэ нягтарч, нимбарч, тийм ээ, илүү их одоо нэг нэгэндээ хүлэн зөвшөөрөх зүйлс тэр хүслээ нэгтгэжээж, энд бол хөг ижил болж байж, дуу хоолой нэгдэж байж, яг тэх юм байна. Яг тэгцгээе гэдэг тэр урайлган нэгдэж байж, сая хөг ижил буюу эхний алхам бол энэ алхам байна. Тэгэхээр хөгжил гэж юу ойлгох вэ гэхээр бид гээд Монгол түмнийгээ зөв зам дээр нэгтгэх тэдгээр нөөрэө бүгдээрээ тааламжтай байдлыг олох нь хөгжил юм аа. Боёо хөг ижил гэсэн утгатай. А харин тэр өндөр барилга тэгээд энэ зам харгуй сайхан одоо тэр унаа тэрэг нь дэвшил болох юм. Үгийн үндэс нь дэвшүү дээ. Тий. Тэгэхээр ийм байна. Тэгэхээр энэ дээр бол бид хэд бас их сайрууцлагатай хандаад заавал эмч хүн гэхээр ийм юм ярина гэж тойшрах басаа эсрэгэрээ. Би санаа зовсондоо миний одоо бодол санаж байгаа нь төгс биш. Би энийг үлэн зөвшөөрнө. А гэхдээ мэрэгд мэн бас эндээс санаа аваад за энэ бас юу байж болох вэ? Эмч хүн энэ өвчлөлт донд байгаа хүн, хүний зовлон донд байгаа хүн энэ хүн яагаад ингэ сэтгэв гэдгээр нь хүлээж аваасаа гэж л танаа нэвтрүүлэх тоололцож байна. За танд эдгээр маш их талархаж байна. Яагаад гэвэл цогцоор нь бүтнээр нь бид харж бүх хүмүүсийн зорилго чиглэл нэгдээд ажиллах юм бол монголчуудын маань сайхан цаг ирнэ, удахгүй ирнэ гэж хүлээж идэг шүү дээ. Тэгэхээр түрүүн бас яриан донд өөрөө хоёр үе баг хүлээж байж энэ үгний зөв утга хүмүүсийн дунд хэрэгжих юм аа. Амьдралын зөв голдролд орох юм аа гэсэн ийм жишээ авч ирсэн л дээ. Тэгэхээр тэрийг хүлээхгүйгээр бүгдээрээ өнөөдрөөс эхлээд өнөөдрийн цэрэн доктор эмчийн энэ хэлсэн үгийг хүмүүс маань бас бодолцдгүүдээ тунгаагаад эргцүүлээд үзээрэй. Тэгээд түрүүн бас бид нар хоорондоо ярилцж яхад амар сайн байна уу, амгалан сайхан уу гэд мэдчилж байвал бас их зүгээр юм аа гэд ярьж ирсэн. Хоёр хүн уулзаад өнгөрөхөд хүртэл би биэндээ үгийн элчин нэргийг өгч болдог. Ийм сайхан ариун ёс Монгол өв сандунд байгаа шүү дээ, тийм ээ? Монгол өвгийн сандунд. Тийм. Тэгэхээр энд ийм одоо амар байна уу гэдэг ясны мэдчилгээний утга нь болохоор аманда артай байна уу буюу хэлсэндээ байна уу гэсэн утгатай юм. Бидний хувьд үрдээ эзэм алсан. Тэгээд нэгэнт ханьлаад насан туршдаа амьдрна гэд амд хамаргаа өгсөн. Цойлчтан дээр тангарахтай өнөнч, эмчлэрэн ч гэсэн тангарахтай өнөнч. За тэр цэргийнхэн ч гэсэн тангараг өргөж байгаа үлээ. Тэгэхээр энэ үйлдэл маань хүн одоо нэгэнт одоо энэ хүн гэж амтан болоод энэ дэлхийд мэдлээд оюун ухаан гэд хосолмол зүйлийг өөрөө эзэмшээд одоо энэ дэлхийд төрснөөс хаш бид хэдийн эзэмших ёстой зүйл буюу хэлсэндээ эзэн болох нь өөрөө эхний алхам аа. Тэрэндээ уяатай бижээж дараа дараагийн жамаар ирж байгаа цаг хугацаагаар ирж байгаа тэр ухаарлыг тосдог. Тэгэхээр үнэнтэй зөвтэй байх тэр зүйл мэн өөрөө бид хэдийн ингэж зөв юмд хөтлөж тэрэндээ эзэн болох тэр одоо замналыг үсгэдэг гэсэн үг. Тэр замнал дээрээ нэг нэгнээсээ аманда хэрэг байна вэ? Тангарахтай хэрэг үнэнч байна вэ буюу хүүдэ эхнэртэй халамжтай тийм ээ? Ижийн аавда ачлалтай үрдээ инэрэлттэй байна уу? За энэ сайхан их орондоо эзнийн болж байна уу гэсэн тэр далд утга агуулга нь ийм очиртай. Тэгэхээр амар байна уу гэдэг бол энийг сануулж өгөх гэсэн үг. Мэдчилгээний утга нь бол аманда артай байна уу гэсэн утгатай үг болчихно. Энэ боломжийг ашиглаад би бас нэг огт бити хэрэглээсэ гэдэг нэг гурван зүйл байна аа. Тэ энэ болохоор нэгдэж болохоор энэ аймаар гэдэг үг байна. Тэгэхээр бид хэд аймаар гоё, аймаар одоо тийм байсан гэж чинь аймаар гэдэг үгийг авцалдуулахгүй ингэж холбоо үгээр яриад хэвшчээ. Тэгэхээр энэ бол асар боруу зүйл юм аа. Энэ өөрөө хүн энергиэрээ монголчууд ч өөрөө бэлгийн арт юм шүү дээ. Тэгээ монгол хүн бэлгээрээ гэдэг нь ямар очтой юм хэр бодол нь урдаа байж ийж тэрийгэ дагдах хүч нь байдгийм байна гэдгийг таньсан учраас тэр амьдралын зам зүг тэр нийцүүлж бодож ярьж хэвшдэг гэсэн үг. Тэгэхээр энэ буруу өгнүүдийг буруу хэрэглэх нь өөрөө бид хэдийг бас энэ дордуулах шалтгаан болж байна. Ус нь учир нь болохоор хүний бие чинь 70% нь ус шүү дээ. Тэгэхээр нэгэндээ өгж байгаа тэр одоогийн яриагаар бол энерги бах муутай үг юм да. Тэгээ энерги муутай үг нэгэндээ нөлөөлөх тусам бие биедээ нөлөөлнө гэсэн үг. Тэгэхээр тэр хараал, бэлэггүй, одоо өөрийгөө дорд үтсэн итгэлгүй яриа. Энэ болгом чи эргээд энэ өвчлөлийг бий болгох чинь нөлөөтэй байна. Тэгэхээр дахиад би сануулж хэлэхэд тус тус нь салгах бусаа энэ өөрөө цул байна. Ердөө л өөртөө итгэх итгэл амьдралдаа одоо эрчим тэр ихтэлтэй байх амьдрах урам зориг гэдэг бол өөрөө энэ хүчлийг бууруулах үндэс нь байна. Энийг бол буруу шааж өөртөө итгэлгүй байх тусам бусдад нялцдаг буюу нийгэм рүүгээ буруу өгдөг ийм зүйлүүд нь байна. Энэ бол бас биш юм аа. Нийгэм рүүгээ буруу өгдөг ийм зүйлүүд байгаа юм. Дараагийн үг нь
ойлгомжтой гэдэг яриаг бид хэд их ярьдаг боллоо. Ойлголоо гэдэг их үгийг ярьдаг боллоо. Тэгээд энэ бол ойлгоно гэдэг бол тойлон таагаад ойх. Бөмбөг шитгэд яг тэр шитсэн хүчээрээ ойх. Тэгэхээр энэ хүний бодол санаанд бол ийм өөрийн гэсэн тунгаах орон зайг бол үүсгэн гэсэн утга биш юм. А харин тунгаах ухах гэх юм бол зүуд нийцэх юм. Тэгэхээр юу гэж хэлэх гээд юм хэвэл ойлгох гэдэг үгний оронд харин ухлаа. Тунгаалаа гэвэл хүний хэлсэн зүйлээс зүв бурууг нь ялгаад өөрийн гэсэн зүв бодлоо олж авч тунгааж авах. Нөгөөх нь ухлаа гэдгийг үгээр би энийг цаад зүйл нь юу байв нэ? Энэ үнэнтэй юм уу, хотолтой юм уу гэдгийг таних. Тэгээд зүуд нийцснээ оллоо гэсэн утгатай болно гэсэн үг. Хоёр дахь үг маань юу байв нэхэр энэ гялалаа гэдэг үг байна. Энэ бол гайхалтай үг юм аа. Гяла гэдэг нь болохоор энэ од, оч, дүүлт байдаг зүйл. Тэгэхээр гяла усрна гэдэг нь юу гэхээр шинэ бодол төрнө гэсэн үг утгатай болно. Тэгэхээр таны хэлсэн зүйлээ сэтгэлд минь, ухаанд минь одоо оч усрлээ. Би шинэ зүйлийг олж таньж мэдэж авлаа гэвэл гялалаа болох нэ. Гяла усрна гэсэн үг баясал төрүүл ийм утгатай байна. Учир нь энэ гяла гэдэг нь болохоор эрүүл юмд байдаг юм байна. Эрүүл малын сорн гялцдаг, нүд нь гялцдаг, эрүүл хүн бүх юм нэгэд гялцж гялтхан чарагддаг юм байна л да. Тэгэхээр энэ бол их эрүүл зүв үг болох нэ. За гурав дахь үг нь болохоор энэ уучлаарай гэдэг үгний оронд өршөөгөрөө гэдэг үг хэрглэж хэвшиг нь бас их чухалтай байна. Өршөөгөрөө гэдэг үгний үндэс нь өр. Тэгэхээр энэ орчлонгийн бид хэд энэ биеийг орхисон ч гэсэн үржлэх амьдралд тэр эрлгийн дэнсээ гэдэг юмд орноо. Тэр үед дэнсэлдэг зүйл нь хохирогч орон зай, дэмжигч орон зайгаас хэр зэрэг одоо хэрэг олон хүн дэмжигч олон зүйлийг сайн зүйлийг хийв. А нөгөөх нь хэрэг хохирол учруулж муу зүйлийг үлдв гэдгээс хүний дэнсээ гарна гэсэн үг. Тэгэхээр тэр хохирлын орон зай багтаа байхын тулд энэ цагт миний хэлэх хэллэг нь болохоор өр өршөөгөрөө буюу мөнхс би гимээ ухаарсан учраас өөрт чи өргүү боллоо шүү гэсэн санааг үлдээж өгч байгаа юм. Жамтаа нийцдэг ийм үг юм аа. Тэгэхээр бид хэдийн хэрэгжилж байгаа үг тэрний цаад учир холбогдол эдэр мэн эргээд энэ жам бүтээхэд буюу энэ орчлонг яаж тоолох хэвтэй юм? Яаж сэтгэж бодох хэвтэй юм? Яавал энэ дээр цогцож бид нар амьдрах учиртай вэ гэдэг тэр ухаарлын зүйлүүд нь энэ үгэн донд байна. Тэгэхээр үгээ таних, үгээ мэдэх нь хүн өөр өөртөө ихтэлтэй болох тэр хүч, тэгээ тэр ухаарах тэр орон зай үсэж ийн. Энэ нь эргээд хоол, амралт, зүв байх, тэгээд тэмүүлэлтэй байх тэр орон зайг бий болгож байгаа юм. Тэгээд ирэхээр л энэ дэврөө өвчлөл нь багасна. Учир нь тэмүүлэлгүй хүн сэтгэл санаа нь гутсан хүн идж уух нь илбэгтэй, явдал нь багтай болоод ирэхээр тархалт үүсэж байгаа юм. Өөртөө итгэлгүй хүн болоод ирэнгүүт дандаа сөрөг зүйл буруу талаас нь бодох. Тэр шалтгаан болоод ирэхээр аимхаа тэгээд дандаа хулгасан ийм байдал буюу зүрх судасны өвчлөл дээр нэмээд тархины одоо стресс гэдэг юмд өртөмтгөх болчихж байгаа юм. Тэр хүн нь өөрөө эргээд нөгөө аргаа олохгүй байгаа хүн учраас эргэлзээ ихтэй болж байгаа юм. Эргэлзээ ихтэй болонгууд идж байгаа хоолндоо эргэлзэх магадлал нь буюу дутуу мэдлэгтэй, дутуу ойлголттой болоод ирэхээр тэр нь эргээд бид нь шин болохгүйгээр дахиад ингээд үлдэл дутаад байна гэсэн үг. Тэгэхээр энэ болгон чинь эргээд ухаарлын орон зай байгаа учраас өвчлөлд ийм нөлөөтэй байгаа учраас эмч миний бие одоо ингэж өнөөдрийн та бүхний нэвтрүүлэгт оролцож байна. Тэгээд мэрэгдүүд маань бас болгоно зээ өршөөгөрөө намайг. Манай өнөөдрийн өсгөөс сурсан үндэсний хэл нэвтрүүлгийн хинэ хэсэгт Эрдэнэ хотын баян өндөр мэд эмнэлгийн хоол боловсруулах эрхтэн судлалын эмч тэгшээгийн цэрэн тогтох оролцлоо. Хөхд урсгал. Өсгөөс сурсан үндэсний хэл нэвтрүүлэг хөхд урсгал булангаар үргэлжилж байна. Энэ удаа эртний бичгийн мэрэгдлийн тухай цуурлаар Эрдэнэтэн Лам Сүрэнгийн Хүрэл Баатарын судалгаанаас Монголын гүн ухаантан утга цохиолын онолч, Буддын утга цохиолын сонгодог боловсролтон Агнш Дэвдэнгийн тухай хүлээн аван сонсноо. Сонсох, санах хоёулангийн тэгшэд барихын тухайд Судрын аймгийн Чимэг хэмээхэд түүнд яаж суралцах тухайд Агван Төвдөн тухайн үеийн хэтийдсэн үзэлтийг сөрөөд тодорхой нарийн санааг хэлсэн байна. Чингэхтэй ялангуяа зохист аялгууны онол шун энэ нь гадаа дотоод номын ёстон нийтээр үзэх шастар мөн болохоос бус өвөрмөц ялгуурт шастар бусын тул үдсэн суралцах нь зохисгүй хэмээж үл болмоо.
Ер нь бодгалын хэмжээ хэрийг гаднаас нь танин барьж үйл болох бөгөөд тэдгэрийг өгүүлснэг иш татаж хэрвээ сонсон төдийгөр утгыг үзэх болбоос бясалгахын хэрэггүй боломгүй. А хэрвээ сонсолгүй байж угаад бясалгалд орж болдог аваас шашин гэж байхын хэрэггүй боломгүй хэмээн сонсох, самах, бясалгах шашин номын мэдлэгийн гурван шаттай үйлдэлийг нэгэн зүгт унан хити дүүлэлгүй харшил дуулалгүй өөрт хүлээн авах тухай намлсан. Агван төвдөн захис таялгуу хэмээх яруу найргийн шаштрыг шашин номын дотоод үзэлтнүүд ертөнцийн эрдэм ухааны гадаад номын мэрэгдүүд хэрхэн үзэж муулах сэтгэл хийгээд муушаан дормжлох байдлаар үзвэл үндсэн унал болохыг намлсан хэмээн ухааны таван их орон, таван бага орон ялангуяа яруу найраг тэргүүтэн зарим эрдмийг утга зориг хэрэг тусаар өчөөхөн багад тооцсон хилтгий ташаа үзэж заримд бүр тэрсүүд гадаадынхны хичээж хэрэгэлдэг эрдэм ном болгон хол хойнод орхин хориглон хааж байсан тухайн үеийнхэн шашин номын дотрых буруу үзэлтийг шүүмжлэн сөхөөжээ. Түүгээрч барахгүй. Эмийн шинжилгээ наймын гишүүнд тэргүүтэн тэжээх ухааны шаштарвал дотоод гадаадын аль нь ч ялгаагүй нийтээр үзэх эрдэм ном байтал түүнийг мөн үл ойшон орхиж огоорх нь зохисгүй хэмээн шүүмжлээд бид метийн үндсэнд буруу адхаг тэдгээрүүд бодтай буюу үр хөрөнгийн ёсон дор буян учраар дортгон муушаахын арганд зохиосон ямагт мөн болоо. Томьёоны ухааны орон тэдгэрийн дотроос ч зохис таялгууны ухааны орон энэ нь эрхэм дээд нь мөн хэмээх бөгөөд дотоод ухааны сайн зарилгууд ч зохис таялгуугаар ямагт бичигдэж зохиогдсон байх ба ухааны орон бусад бүхэнд ч энэхүү зохис таялгуу ямагт орохын тулд мэдэгдэхүүн бүхнийг үзхийн нүдэмэт гэж мөн ловон зандаргомын зарилгаас иш татаж альны тул мэрэгдийн гурван үйлээс тэмцэх номлох нугууд дор магад бус болохын тулд энэ дүрэг үгүй зохиох хэмээн мэрэгдийн гурван үйлийн дээд эрхэм болох зохиолын үйлийн сайн муу нь зохис даялгууг мэдсэн эс мэдсэний араас орсон эс орсон түүнээс шалтгаална гэж. Иймийн тул сүр харба лодо жалбобэр айлцсан нэг шүлэгт их хаан хүмүүн эдр дэлгэрээр омоглогч ээлт ямба засал үгүй аваас олноор хэлэгдэх эгнэгт түүнчлэн зохис даялгуу эс төгссөн элдв шаштар зохиолыг мэрэгэнд үл тооцох хэмээсэн мэт утга сайнч үг найруулга дороо аваас утгыг ухах бэрх бусад олноор санжуурлагдах болно хэмээжээ. Та бүхэндээ эртний бичгийн мэрэгдийн тухай цуурлаар Эрдэмтэн Ламсрөнгийн Хүрэл Баатарын судалгаанаас Монголын гүн хаантан утга цохиолын онолч Буддын утга цохиолын сонгодог болсралтан агун иштвдэнгийн тухай сонсглоо. Эхэл соёлоо дээдлий. Хэлц үг. Хэлц үгийн болонд энэ удаа доктор профессор Дээз Гарын Баттугт оролцож байна. Өнөөдөр бид сонсогчдоо аавын дээлийг шингээхтэйгээ болох хэмээх хэлц үгийн утгыг тайлбарлана. Хөвгүн эрэгтэй хүүхэдд зориулсан хэлсэн ийм хэлц байгаа. Тэгэхээр хүүхэд аавыгаа бие махбодтой үед өвчин мөдөөрэй хасгаад нь ер нь аавын зан чанар, ажил үйл хамаг зүйлийг л дуурайжээж аавтайгаа адилхан хүн болно л гэсэн санаа. Энэ аавын дээлийг шингээхтэйгээ болох гэдэг чинь тэр хүүд бол аавын дээл мэдээж томдно. Тэгтээ ир өсөж эсхий сумна гэдэг шиг нэлээд одоо аавтайгаа адилхан өндөр сайхан хангар өргөн чээчтэй ийм ир хүн болж байгаа тэр тухай ингэж хэлсэн ийм хэлцэг байна. Энэ ир хүн болох эрийн цэнд хүрэх гэдэг энэ хэлцтэй утга нэг байна. Аавын дээл таарах гэсэн шууд утга нь ийм л утгатай. За энтэй одоо ойролцоо утгатай хэлцэг бол ир өсөж эсхий сунах гэж монголчууд хэлдэг. Гар ганцганд хөл зөрөөнд хүрэх гэж хэлдэг. Энэ бол насны хувьд бол 13-аас 15 насны ер нь хүүхэд наснаас том хүн рүү шилжиж байгаа нас биеинд хүрж байгаа энэ хүүхдийн тухайд хэлж байгаа хэрэг л дээ. Тэгээ 90 цент хүрэх
ир өсөж эсгий сунах, нас бий тэгшрэх гэсэн ийм л утгатай сайхан хэлж байна. Эхэл соёлон дээдлий. Мартагдсан Монгол үг. Өсвөл сурсан үндэсний хэл нэвтрүүлэг мартагдсан Монгол үг булангаараа үргэлжилж байна. Өнөөдрийн нэвтрүүлэгт Монгол улсын сургуулийн багш доктор профессор Агваны Пүрүжанцан хөрөдөө оролцож байна. Энэ удаа олдой, көдөх, ортом, өтгөр, саг, соёх эдгээр үгийн утгыг та бүхэндээ тайлбарлана. Эхний үг нь олдой гэд. Олдой гэхээр ямар утгатай үг вэ? За, олдой гэдэг үг бол хөдөх гэсэн үгтэй холбоо хоршоо үг. Хөдөх дорой, болох дорой, номо нүнж гэсэн шиг энэ хүн бол хөдөх хүн байгаамаа гэвэл болох дорой, номо нүнж тийм хүнийг бол хөдөх зарим газар олдой гэж хэлдэг олдой хүн. Ортом гэж ямар үг вэ? Ортом гэдгийг бол манай сонсогч сайн мэдж байгаа. Энэ нэгэн төрлийн үхэр. Хайник үнэнээс гарсан туглыг ортом гэдэг. А Монгол үхэр, сарлагийн үхэр хоёр одод гарсан нь бол хайник. А хайникээс гарсан тугл нь бол ортом. Хайнигээс гарсан туглыг л ортом гэж хэлнэ. Дараагийн сонгож авсан үг нь өтгөр гэд. Өтгөр гэхээр утгатай үг. Өтгөр бол өчгөр нүүр. За одоо нас тогтсон, настай болсон өвгөрч байгаа хүний нүүр царай. Чигээ торчигоод яахан өнг зүсээ алдаад гандаад уграад ийм байдал үүсүүлсэн байдлыг бол бид нар өчгөр нүүр буюу өвгөрсөн өтгөр нүрэ гэж яддаг. Гэхдээ энэ өтгөр гэдэг нь бас айхал үг. Зөвөрөн хэрэглэдэггүй бид нар голсуу өчгөр гэдгээр нь хэрэглэдэг тий. Тэр өвөө энэ ах өчгөр нүртэй байна гэж хэрэглэдэг байдаг. Тийм учраас энийг бас өтгөр гэд. Бичгийн хэлний тохиол дээр өтгөр гэдэг утгаараа бас их таарлагдав. Дараагийн үг нь саг гэд. Саг гэхээр ямар утгатай? За, саг бол Яла Батхны үр. Яла Батхны өндөгл гэсэн үг дээ. Одоо нэстэг шавж Яла Батхны одоо нэгэн төрлийн өндгийг, үрийг саг гэсэн хэлдэг. Соёх гэхээр ямар утгатай үг вэ? За, соёх гэдэг нь бид нар бас яг ингээд дуудахтай зэрэг юу влээ гэж бид нар бас эргэлзэж магадгүй. Тэгвэл соён гэгэрүүлэх гэхэлэхдээ зэрэг бидний анхаарал төвтөж болно. Соён гэгэрүүлэх гэвэл эрдэмд сургах, эрдэм ном тошуулчлах, эрдэм ном мэдүүлэх нэг төрлийн одоо сурган хүмүүжлэх. Соён гэдэг үгний үйл үг нь соёх. Соён гэгэрүүлэгч хүн. Тэр соён гэгэрүүлэгч хүн бол хүмүүсийг аливаа зүйл сургаж эрдэм ном сургаж байгаа байтал соёх. Үйл холбогдолтой үйл нэр. Эхэл соёлон дээдлий. Орчуулж болох Монгол үг. Өсвөө сурсан үндэсний хэл нэвтрүүлэг орчуулж болох үг болонгаар үргэлжилж байна. Энэ удаа Монгол улсын сургуулийн багш доктор профессор Агваны Пүрүжанцан ямар ямар үгийн тайлбар бэлтгэж ирснийг одоо хамтдаа хүлээ авцгаая. За, бидний одоо эхний үг бол бирж гэдэг үг байна. Маш их хэрэглэж байгаа. Уншигчдийн танил татна болсон үгний болсоо. Энэ бол үнэт цаасны зах, бирж гэхээр үнэт цаасны захыг бирж гэж нэрлэнэ. За, дараа за билис гэдэг нь ерөнхий утганууд товч, шуурхай, түргэн гэсэн утгатай. Билис тоглолт гэдэг нь шатрын түргэн тоглолт. 10 минут, 20 минут, 30 минут. Билис асуулт гэвэл товч тодорхой асуугаад хариулах тийм хариутыг билис асуулт гэж ярьж байгаа. Тийм нэвтрүүлэг заримдаа явж байдаг. Билис асуулт, билис тоглолт гэхээр ер нь түргийн шуурхай, товч тодорхой гэсэн агуулгатай. За, блог гэж байна. Блог гэдэг бол бодлын хуудас, сахим тэмдэглэл, сахим хуудас. Түүнийг блог гэж нэрлэдэг. Оршин үед бол одоо энэ маш их хэрэглэж байгаа. Бипштегс гэж байна. Бипштегс гэдгийг бид нар сайн мэднэ. Нэгэн төрлийн хоол, хайрсан мах. Хайрсан хуурсан махыг бипштегс гэж нэрлэдэг. Та бүхэндээ өсгөө сурсан үндэсний хэл нэвтрүүлгийн шинэ дугаар сонсголоо. Энэ удаа Эрдэнэ хотын Баян Өндөр мэд эмнэлгийн хоол боловсруулах эрхтэн судлалын эмч Тэгшээгийн Цэрэн тогтохтой үг яриаг зөв хэрэглэхийн учир сэдвээр ярилцлаа. Хөх дурсгал болонд эртний бичгийн мэрэгдийн тухай цуурлаар Эрдэмтэн Лам сүрэнгийн Хүрлбаатарын судалгаанаас Монголын гүн ухаантан удга зохиолын онолч буддын утга зохиолын сонгодог боловсролтон агвин шдэгдэнгийн тухай сонсголоо. Хэл зүг болонд Авийн дээлийг шингээхтэйгээ болох хэмээх хэл зүгийн утгыг тайлбарллаа. Мартагдсан Монгол үг болонд Монгол улсын их сургуулийн багш доктор профессор Агваны Пүрүжанцан оролцож олдой, ортом, өтгөр, саг, соёх эдгээр үгийн утгыг тайлбарллаа. Мөн орчуулж болох үг болонд бирж, блиц, блог, билет, бипштекс эдгээр үгийн утгыг
тайлбарлалаа.